хамгийн ганц зул жижиг дунд үйлдвэрлэл бол эдийн засгийн өсөлтийг иргэдэд хүртэх шийдэл. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэхэд баялаг бүтээгчдийг дэмжих болоод төслийн гүйцэтгэсэн үүрэг 4 дахь засаглалын оролцооны талаар баялаг бүтээгчдийг дэмжин төслийг эхлүүлсэн ETV телевизийн захирал сэтгүүлч Ганцуултай ярилцлаа. ETV телевиз жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмжих төслийн санаачлагч. Үүнийг санаачлах болсон шалтгаан юу вэ? Манай телевиз 2014 оны 9-р сард хөл бөмбөгийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнийг орон даяар онцгой эрхтэйгээр дамжуулж дуусаад компанийнхаа стратегийг тодорхойлсон. Телевиз гэлтгүй бүхэл хэвлэл мэдээллийн хэрэгсэл зар сурталчилгааны орлогоор үйл ажиллагаагаа санхүүжүүлдэг. Мөн улс жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх бодлого барьж байгаа бол бид ч гэсэн нийгмийн хариуцлагын хүрээнд уг бодлогыг дэмжихийн тулд эхний ээлжинд 90% хямдралтай үнээр жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг сурталчлах нь зөв гэж шийдсэн. Үүний тулд хэн, хаана, юу үйлдвэрлэхийг мэдэх шаардлагатай байсан. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид дахиад багахан чадвараа санхүүжилт олж, тоног төхөөрөмж, бүтээгдэхүүнээ сайжруулж, нэг ч гэсэн ажлын байр нэмэгдүүлэхийг эрхэмлэгээс биш, зар сурталчилгаа, маркетингаа орхисон байв. Тиймээс бидэнд энэ орхисон орон зайг нөхөх боломж асар өргөн бий. Тухайлбал өөр хангаа уянга сумын гэр чанартай ч гэсэн түүнийг хэн бүтээж үйлдвэрлэдгийг, дорн говийн таан хүмүүлээр хийсэн эко бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдэд ямар асуудал тулгарч байгааг, говь сүмбрийн каракул урганы арьсан бүтээгдэхүүн Улаанбаатар хотод хаагуур зарагддаг зэргийг хинч мэдэхгүй. Тиймээс энэ бүхнийг сурталчлах зорилгоор баялаг бүтээгчдийг дэмжин төслийг эхлүүлсэн. Төслийн үр өгөөжийг та хэрхэн харж байна вэ? Төслийг сар бүр медиа группийн компаниуд маань ээлжлэн удирддаг байлаа. Нийтдээ 80-ла 5 хэсэг болж хуваагдаад 21 аймгийг зорьсон. Гэтэл явц дунд төслийн тайлангуудад баялаг бүтээгчдийг дэмжих бодлого, хууль эрх зүйн орчин зохицуулалт огт байдаггүй гэсэн дүгнэлт гарч ирсэн. Үүнээс үүдэн 2015 оны 1-р сарын 1-нд баялаг бүтээгчдийг дэмжих холбоо байгуулагдаж, улмаар төрийн бодлого шийдвэрт оролцох хэмжээнд үйл ажиллагаагаа өргөжүүлсэн. Энэ бол бидний төслөөс анх хүлээж байсан үр өгөөж мөн. Одоо ч гэсэн энэ үр өгөөж хэрэгтэй хിവэрэ байна. 2019 оны 10-р сарын 21-нд төрийн ордонд болсон баялаг бүтээгчдийн уулзалт хэлэлцүүлгээр улсын хурлын дарга төрийн бодлого жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд дэмжихэд чиглэн гэдгийг илэрхийлсэн. Тиймээс бид цаг үеэ олсон төсөл хэрэгжүүлж үр өгөөжтэй ажиллаж байна гэж харж байгаа. Төсөл хэрэгжснээс хойш 5 жилийн хугацаанд бид орон нутагт нийтдээ 2000 орчим баялаг бүтээгчтэй уулзаж 560 гаруй нэвтрүүлэг бэлтгэсэн бөгөөд нэг нэвтрүүлэг дунджаар 15 минут гэж тооцвол нийт 57 мянган минутыг баялаг бүтээгчдийг сурталчлахад зориулжээ. Энэ нь эфирийн цагийн үнэлгээгээр 6.8 тэрбум гаруй төгрөгөөр баялаг бүтээгчдэд дэмжсэн гэсэн үг юм. Үр дүнд нь маш олон компани танигдахаас гадна бид засгийн газар, хүнсгүүдийн аж ахуй хөнгөлөлтийн яам, харийн агентлагийн хийх ажлыг давхар гүйцэтгэсэн гэсэн үг. Энэ бол зөвхөн нэг л медиа компанийн үзүүлэлт. Бусад хэвлэл мэдээллийн хэрэгсэл, нийгмийн хариуцлагын хүрээнд ингээд ажиллавал жижиг дунд үйлдвэрлэл илүү эрчимтэй хөгжинэ. Төслийн үр өгөөжийг та хэрхэн харж байна вэ? Улсын хурлын гишүүд тойрогтой ажиллахдаа өөрийгөө л сурталчилгаас бус хэн юу хийж, юу бүтээснийг, ямар бодлого хэрэгжүүлбэл тухайн бүс нутгийн оршин суугчид хүүхэд залуусын ирээдүйд хэрэг болохыг ярьдаггүй юм байна гэж би харсан. Баялаг бүтээгчдийг дэмжин төсөл хэрэгжиж байгаа 5 жилд би давхарсан тоогоор 21 аймгийг 2 удаа тойрлоо. Ингэж явхдаа дорн говьд 2 дахь түүхийд экспортлдог эмэгтэйн ажил сэтгэл их хөдлөгсөн. Үйлдвэртэй хідэн бутлагч машинтай 4-5 хүн ажилуулж хуванцар болон бусад төрлийн хаягдал дахин боловсруулж дараагийн бүтээгдэхүүний түүхийд болгон бүгд найрамдах хятад ард улс руу гаргадаг. Тэр эмэгтэйг нутгийн удирдлага нь их дэмжиж олдсон бүхий л зээл тусламжид аль бүтгээрээ хамруулахыг боддог. Учир нь тэднийх үйлдвэрлэл эрхэлснээс хойш Дорногов аймгийн төв хоггүй болсон. Хуванцар, шил зэргийг дахин ашиглаж үйлдвэрлэл эрхлэхийн зэрэгцээ аймгийн хогны асуудлыг шийдэж ажлын байр нэмэгдүүлсэн нь дан байдлаар нийгэмд эерэг нөлөөлсөн. Монголчууд хогийг их усүр дээр нь ангилан ялгадгүй тул ажилчид нь яг л хог түдэг хүмүүс шиг гараараа цаас, хуванцар, шил зэргийг ангилж алгадаг.
Миний хувьд нийгмийн асуудлыг давхар шийдсэн баялаг бүтээгчид илүү сэтгэл хөдлөгдөг. Тухайлбал өвөр хангаан уян сумын нэг байгууллага сумын сургуультай лего тусал хэрэгжүүлдэг. Хүүхдүүд тоглонгоо механик хөдөлгүүртэй робот хийх зэргээр гүнзгийрүүлсэн сургалтад хамрагддаг. Ингэснээр тухайн сургуулиас инженерийн сонирхолтой маш олон хүүхэд төрж гардаг. Тиймээс ч компани нийгмийн хариуцлага биелүүлж энэ сургалтад шаардлагатай санхүүжилтийг жил бүр олгодог. Ийм олон баялаг бүтээгчийг хүмүүс тэр бүр мэдвэхэ. Дэлхийд алдартай Vibram гутлын уулыг ашиглаад загварлаг эсгийн гутал үйлдвэрлэж экспортлдог үйлдвэр Сэлэнг аймагт байдгийг хүмүүс бараг мэдэхгүй дээ. Хэрв тэр үйлдвэр өргөжөж илүү олон гутал үйлдвэрлэвэл дотоодын хэрэглэгчид ч гэсэн булаацалтаа давна. Гэвч Улаанбаатарт зарагддгүй нь харамсалтай. Өөрөөр хэлбэл энэ үйлдвэрийг дараагийн шатанд хөгжүүлэх бодлогын дэмжлэг байхгүй байгаа юм. Энэ бүхнийг илрүүлж гаргаж ирснээр л манай төсөл жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт маш том үүрэг гүйцэтгэсэн гэж би хардаг. Жижиг дунд үйлдвэрлэлийн сэдэв ETV телевизийн нийтлэл нэвтрүүлгийн бодлогод ямар байр суурь эзэлдэг вэ? ETV телевиз 2014 оны 9-р сараас баялаг бүтээгчдийг дэмжин нүрээтэй болж эрхэм зорилгоо болгон ажиллаж байна. Харилцаа холбооны зохицуулах хорооны журмаар заасанчлан 7 хоногийн нийт эфирийн цагийн 80%-ийг өөрийн бүтээл эзэлдэг. Түүнээс 38% нь баялаг бүтээгчдийг дэмжих нэвтрүүлэг, хилэлцүүлэг, мэдээ сурвалжлага бэлтгэхэд зориулагддаг. Энэ хүрээнд томилолт 21 баялаг бүтээгчийг дэмжин төсөл нэвтрүүлэг бэлтгэн ажиллаж байна. Мөн мигмар гарих бүрт жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт тулгамдж буй асуудлын талаар баялаг бүтээгчдийг дэмжих холбооны хилцүүлэгт зориулан цаг гаргаж өгдөг. Мэдээний бараг 40%-ийг жижиг дунд үйлдвэрлэлийн хамгийн сүүлийн үеийн мэдээлэл, хууль тогтоомжийн талаарх контент эзэлдэг. Хэвлэл мэдээллийн хэрэгслүүд яагаад баялаг бүтээгчдийг дэмжих хэрэгтэй болон тэдний нийгэмд эзэлдэг байр суурийн талаар сэтгүүлч хүний хувьд ямар бодолтой байдаг вэ? Дэлхийд дахинд эрчимтэй явагдсан даяарчлалын давалгаанд үндэстэн дамсан корпорациуд бий болж зарим нэг улс гүрнээс ч илүү томорч нөлөөгөө тогтоосон. Гэхдээ одоо эргээд үндэстэн дамсан корпорациуд задарч эхэллээ. Үндэстэн гэж хинбэ? Улс гэж хинбэ гэдгээ дэлхийн нийт эргээд харж байна. Өөрөөр хэлбэл үндэсний үйлдвэрлэл аливаа улс орныг авч явна гэдгийг ойлгож байна. Тиймээс ч жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих замаар үндэсний брэндүүд гаргаж ирэх нь тун чухал. Тухайлбал манай улсад үндэсний томоохон аж ахуйн нэгжүүдээс гадна ажлын байр бий болгож, өрхийн амжиргаанд шууд өгөөж өгч, дундаж давхаргыг тэлэх бодлогыг хэрэгжүүлэх гол сегментийг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч гэж би хардаг. Нөгөөтэйгүр манай урд 1.4 тэрбум хойно 150 сая хүнтэй асар том зах зээл бий. Бид өнөөдөр үйлдвэрлэж байгаа ур ундрах компани дээлэр дотоодоо хангахаас гадна өөр Монголын зах зээлийг хангах боломжтой. Үйлдвэрлэл маш их хөгжсөн хятадын зах зээлийн тэдэн хувийг эзлэн гэж ярихгүй ч гэсэн үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж экспортод гаргавал эргээд Монгол улсын эдийн засгийн өсөлтөд сайнаар нөлөөлж дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт иргэдэд наалдах шийдэл болох юм. Монголд MCS шунхлаа зэрэг том компани бий болох цонх үе улмал бүдгэрч байна. Тийм учраас жижиг дунд үйлдвэрлэлээ зөв бодлогоор явуулах хэрэгтэй. Уг нь үүнийг олж хараад 4 жилийн өмнөөс жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан байгуулсан ч бодлого яаж гажсныг хүмүүр дүгнэх байх. Өнгөрсөн жил анх ил болсон жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн хууль бус зээл олголтын талаарх дуйлаан одоо ч намжаагүй. Халуун сэдэв хിവэр байна. Үүнээс нийгэм сургамж авсан байх. Та ямар бодолтой байна вэ? Хууль бус зарцуулалтын талаарх мэдээлэл болсны дараа 2018 оны 11-р сарын 15-нд баялаг бүтээгчдийг дэмжих холбооны Сүхбаатарын талбайд зохион байгуулсан эсэргүүцлийн жагсаалд оролцож явлаа. Энэ үйл явдал бол идэж уусан улс төрчдөд хариуцлага хүлээлгэнд бийцгээд орхих бус компаниуд, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид, ард түмэн боломжийг нь тэр хүмүүс булаасантай эвлэрч чадаагүй илрэл. Тэрхүү алдагдсан боломжийг юугаарч үнэлэх аргагүй. Мэдээлэл дойр давуу байдлаа ашиглаад эрх баригчдын авсан зээл нь мэдээж ямар нэг компанид очиж тодорхой хэмжээгээр хөгжил урагшилсан гэж зөвтгөж болгоч яг жинхэнэ эзэд буюу жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдтэй очсон бол манай үйлдвэрлэл ямар их өргөжөж экспортод гаргаж олон хүн ажлын байртай болох байсныг та харахгүй. Хамгийн гол нь банкны зээлийн эргэн төлөх хугацаа, барьцаа хөрөнгийн шалгуурыг хангаж чаддаггүй тийм л үйлдвэрлэгчдэд очих байсанд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн зээлийн ач холбогдол оршиж байгаа. Мэдээлэлгүй улмаас энэ их боломжийг алдсан гэдгээ олж мэдснээр үйлдвэрлэл эрхлэгчид нэгцээ.
Мэдээлэл хомс байснаар улс төрийн ямар увайгүй үйлдэл гардгийг мэдсэн. Үүнээс өмнө ч улс төрчид сангийн мөнгийг авч байгаагүй гэх баталгаа байхгүй. Тиймээс жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид нэгдэж бодлого шийдвэрт нь оролцдог болсон. Тэрчлэн бидний сонгож ирээдүгээ даатгсан улс төрчид, бодлого тодорхойлогчид ямар компанитай энэ хүртэл явж ирэхэд ямар зам туулсан бэ гэдгийг ч мэдсэн. Бас жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн зээлийн шалгаруулалт нээлттэй болсноор иргэд, засгийн газар, улсын хурал гээд шийдвэр гаргагчдын үйл ажиллагаанд оролцох боломж нээгдсэн. Хэдийгээр энэ жил жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санд өмнөхөөс 50% бага төсөв хуваарлсан ч хүртээмж нь 2 дахин нэмэгдсэн. Зөвхөн энэ асуудалтай холбоотойгоор манай телевиз боломжоо алдсан жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг оролцуулан 7 хоног бүр хилцүүлэг хийдэг байсан. Түүнчлэн төрийн бодлого шийдвэрт орох үйл явцыг шууд дамжуулж цахим хуудас, пэйж хуудасаар нээлттэй мэдээлж байна. Телевизүүдээр редакцийн бодлого барьж байгаа хүний хувьд энэ бүхний үр дүн маш сайн гарч байна гэж үздэг. Улс төрчид ч гэсэн улс төрд орж байгаа бол ийм үйлдэл хийх нь ичгүүртэй, хууль бус маш их шүүмжлэлт өртдөг. Цаана нь хяналт байдаг. Олон нийт эсэргүүцэж өвлийн хүйтнийгч ажирлалгүй жагсдаг юм байна гэдгийг ойлгосон. Үүнтэй холбоотойгоор хэл мэдээллийн хяналт сайжирсан. Одоо хүртэл жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан улс төрчдөөс хариуцлага нэгэх нь халуун сэдэв хിവэр байна. Сонгуулийн үеэр бүр хурцдах болов. Бид эх онд үүнийг өөрчлөх улс төрийн эрхээ эдлэн. Та 4 дахь засаглалын төлөөллийн хувьд энэ тал дээр байр сууриа илэрхийлнэ үү? 4 дахь засаглал ажлаа маш сайн гүйцэтгэсэн. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас хэн мөнгө авсан, түүнийгээ юунд зарцуулсан, улс төрчид ер нь хэн бэ гэдгийг өнгөрсөн 3 жилд ард түмэнд хангалттай мэдээлж таниулсан гэж бодож байна. Одоо эдгээр хүнийг дахиж төрийн эрхэнд гаргахгүй шийдэх эрх иргэд бидэнд бий. Харамсалтай нь иргэдийн дийлэнх нь ийм том эрх мэдэлтэйг ойлгохгүй байна. Ойлгохгүй байгаагийн бас нэг шалтгаан бол иргэд ядуу байгаатай холбоотой. Энэ байдлыг улс төрчид ашиглаж өнөө маргаашаа арга цаасан хоол хүнс бэлэн мөнгө тараах замаар тэрхүү том эрхийг худалдаж авч ирээдүйг нь хулгайлж болдог гэсэн ойлголттой өдий хүрлээ. Ялангуяа сүүлийн 3 сонгуульд энэ үзэгдэл бүр гарсан. Тиймээс та сонголтоо хийхдээ хэдхэн цаг зарцуулаад нэр дэвшигчдийн талаар судлаарай. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд зориулсан мөнгнөөс авсан хүүхэд нь төрийн сангаас зээл авч суралцсан атлаа Монголдо амьдрдаггүй гэх мэт эрх мэдэл мэдээлэлд ойр байдлаа ашиглан таны үр хүүхдийн тань ирээдүй болоод боломжийг булаасан. Бидний саналаар гарч ирсэн ч бидний төлөө ямар нэгэн хууль тогтоомж санаачлаагүй, хариуцлагаа ухамсарлаж улсын хурлын чуулганд бүрэн эрсдэлтэй суугаагүй зэрэг нь нэр дэвшигчдийг сонгох эсхийг шийдэх маш том үзүүлэлт гэж харддаг. Гэтэл иргэд яг л ийм хүмүүсийг дахин сонгох нь таны бизнесээ өргөжүүлэх байсан сангийн мөнгийг эрх мэдэл, мэдээллээ ашиглан авч эргээд сонгогчдод өөрсдийнхөө гой зурагтай аяга болгоод л жижиглээд тараах боломж олгоно гэсэн үг. Саналаа аяга төдийгээр арилжаад байгаа нь сонгогчдын буруу юм. Харин 4 дахь засаглалынхны хувьд арилжааны телевизүүд сонгуулийн хуулийн дагуу нэг нэр дэвшигчийн сурталчилгаанд 15 минут зориулах ёстой ч өнөөдрийн мөнгнөөс илүү нийтлэлийн бодлого, шударга ёсыг чухалчилж ард иргэдэд мэдээлэл олгохдоо жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас мөнгө авсан эрх мэдэлтнүүдийг эфирээрээ гаргахгүй байх эрхээ бүрэн дүүрэн ашиглаасай. ETV телевизийн хувьд ч 2020 онд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас мөнгө авсан ямар ч гишүүнд эфирийн цаг олгохгүй. 2019 оны 10 дугаар сарын 25-ны өдөр ETV телевизийн редакц. Баялаг тэгшдэг дэмжих холбооноос санаачлан гаргасан Бүгдэр жилүү номыг танд хүргэж байна.